Сайн уу? Сайн, сайн, байна уу? Аа, сайн байна. За, өнөөдөр хэдэн сарын хэдэн бэ, хүүхдүүд ээ? Аа, багш самбарт хоёр өгүүлбэр бичсэн байна, тийм үү? Багшийнхаа бичсэн өгүүлбэрийг авиа зүйн задлаар задлаарай. Дон эрэг Гураваас гараавэ. Муу өргөлтэй. Энэ цагаан 90 6-5. За заримдаг гэгүүлэгч. О а гэх шиг тэмдэглэгч. А шиг. Энэ шиг тэмдэглэгч. Үстэй энэ мөх. 5 сэтрээ. Өөр өргөтэй шиг. Эс заримдаг өгүүлэгч. Зэ заримдаг өгүүлэгч шиг. 3 эрэг 5-5. Б заримдаг өгүүлэгч. Өөр өргөтэй шиг. Эрэг шиг тэмдэглэгч. А гулгаа. А эрэг шиг тэмдэглэгч. Хар эрэг. 3-3. Б заримдаг өгүүлэгч. А өргөтэй шиг. Эрэг шиг тэмдэглэгч. Үстэй юм. За, сайн байна. Тэгвэл багш нь бичсэн хоёр өгүүлбэрээ уншаад өгье. Дун, цагаан, үстэй. Дуран, хар, нүдтэй. За, тэгвэл та нар энэ хоёр өгүүлбэрийг юу гэж ойлгож байна? За, Должинсаран. Ямар нэгэн амьтан баг шүү гэн. Аа, Должинсаран ингээд болохоор ямар нэгэн амьтан баг шүү гэж шүү дээ. За, Би цагаан үстэй амьтан байна. Аа, болохоор болохоор цагаан үстэй амьтан байх шиг байна гэж бодсон байна, тийм үү? За, за, Дуун цагаан үстэй амьтан байна. Дуун цагаан үстэй амьтан байна гэж манай хүүхдүүд бас бодсон байна өөр. За, Дуран хар нүдтэй хав байх шиг байна. За, дуран хар нүдтэй хав байх шиг байна гэж бодсон байна өөр. За, Шинсаран. Дуран хар нүдтэй амьтан байх шиг байна. За, Шинсаран ингээд дуран хар нүдтэй амьтан байх шиг байна гэж бодож байна өөр. За, Долоо. Цагаан хар эсрэг утгатай үг байна. Цагаан хар эсрэг утгатай үг байна гэж Долоо бодсон юм уу? За, тэгвэл саяны өөрийнхөө бодлыг хэлсэн сурагчтай санаа нийлж байгаа хүмүүс байна уу? За, хэнтэй санаа нийлж байгаа юм? Бол юу гэж хэлсэн? Та нар ч гэсэн цагаан хар эсрэг утгатай үг байна гэж харж байгаа юм уу? Ямар мундаг юм бэ тэгвэл дунд цагаан үстэй, дуран хар нүдтэй гээд цагаан хар гэсэн эсрэг утгатай үг орсон биз дээ. Тэгвэл өнөөдрийн бидний үзэх хичээлийн сэдэв юу юм бол оо? Маш сайн, эсрэг. За, миний хүүхдүүд, сурагчийн дэвтэр номоо гаргаад онц руу тавиарай. Эсрэг утгатай үг. За.